Британи улсад хор тавдраар өвчлөгч ирээд хэд хожимдож өвчлсөн тухайгаа мэддэг учраас хавдрын улмаас амиа алдах магадлал харьцангуй өндөр байгааг хэлж байгаамаа. Хор тавдрын өвчлийн эхний үед бид тодорхой зовиуруд ажиглагддаггүй боловч өвчний суур шинж тэмдгүүд илэрдэг. Харин иргэдийн хувьд яаралтай эмнэлэгт хандаж чадаагүй улмаас өвчлийг биедээ тархаж оройтдаг байна. Хор тавдар өвчнөөс идэрч чадсан Ивана Лайнасын хувьд хэдэн жилийн турш биед нь хор тавдрын шинж тэмдэг илэрч байгааг анзааралгүй явсан бөгөөд азар түүний өвчлөл бусдад харьцуулахад харьцангуй удаашралтай явагдаж байсан учраас эмчилгээ нь үр дүнтэй болж тэрээр наймшигт өвчнөөс аврагдаж чаджээ. Хэдийгээр эмчнэр хор тавдар биенээс нь бүрэн идгэрсэн гэж хэлж байгаа боловч Ивана Лайнас хавдрын эс дахин биед нь үүсэхгүй гэсэн айдастай байгаа ярьж байна. Эмчнэр намайг залуу насандаа хор тавдраар өвчлсөн гэдгийг хэлсэн. Гэхдээ оншоор бол хавдар миний биед үүсгэгдээд нилээд удчихсан байсан. Харин азар харьцангуй удаа үүсэж байсан. Тийм ч учраас эмчнэр намайг эдгэрнэ гэдэгт итгэлтэй байсан баха. Одоо бусдын адил эрүүл байгаадаа үнэхээр баяртай байгаа. Гэхдээ хавдрын эс дахин биед маань үүсэхгүй гэдгээс бага зэрэг айж байна. Их Британд уушиг, илэг болон бүдүүн гэдсний хор тавдрын өвчлөл илбэг тохиолддог. Сүүлд гарсан судалгаагаар Их Британий уушигны хор тавдртай өвчнүүд оншлогдсоноос хойш 5 гаруй жилийн хугацаанд эдгэрсэн тохиолдолд 9.6% байсан бол энэ тоо Малайз улсад 10.7% байна. Харин илэгний хор тавдртай иргэдийн хувьд өвчнөө дийлж амьд үлдэх магадлал 9.3% байхад энэ нь Индонези улсад 19.9% байгаа юм а. Бүдүүн гэдсний хор тавдрын үед Их Британичууд амьд үлдсэн тохиолдолд 18.5%, харин Пуэрто Рикочууд цангын өндөр буюу 28.6% эдгэрэлттэй байгаа. Эдгээр дурдсан тоо баримтууд донд Их Британи улс харьцангуй муу үр дүнг үзүүлж байгаа боловч энэ улсад хөхний хор тавдар болон цус багдал зэрэг өвчний өвчлөл тун зүүн байдаг. Лондонгийн их сургуулийн профессор Мишел Колманы хувьд өвчнүүд хит оройтож оншлогдож байгаагаас болж өвчнүүд авч гарах магадлал даган буурч байгаа гэдгийг хэлж байна. Өвчтнүүд хор тавдрын шинж тэмдэг байж болзошгүй тохиолдолд нэн даруй эмчд ханддаггүй. Уг нь иргэдийн эрүүл мэндийн боловсрол тухайн үүсгэгдэж байж болзошгүй хор тавдрын талаар баг зэрэг мэддэгтүнтэй бол эмчд тэр дороо хандаж нарийн шинжилгээ хийлгүү сайн л та. Гэхдээ хүмүүсийн хувьд хор тавдрын анхан шатны шинж чанарыг өөр төгөөмөл өвчнүүдтэй андуурсах болтол их байдаг. Хавдрыг авах мэс засал болон сүлийн үеийн технологи бүхий химийн эмчилгээнд хамрагдах дис дараалал хүлэн цаг алдах нь мөн өвчтнүүдэд сөргөөр нөлөөлж байгаа юм. Амьсгалын замын өвчнөр мэргэсэн Сэм Джейнс эмчивд Их Британд сүлийн үед хурдстай тархаж байгаа уушигны хорт хавдрын эсрэг нэгдсэн системээр тэмцэж эхлэх цаг болсныг хэлж байна. Их Британд хор тавдрын улмаас амиа алж байгаа хүмүүсийн 1/4 нь уушигны хор тавдраар хорвоо хөрчихөж байна. Бид яг одоо л уушигны хор тавдрын өвчлөлийн эсрэг ямар нэг зүйл хийж эхлэх хэрэгтэй байна. Эрт оншлогдох тусмаа өвчтнүүд маань илүү үр дүнтэй эмчилгээ авах боломжтой шүү дээ. Гэхдээ Их Британий эрүүл мэндийн яамнаас хор тавдраас эдгэрсэн иргэдийн тоо сүүлийн жилүүдэд тогтмол өсөж байгаа гэдгийг мэдэгдэж байгаа. Эрүүл мэндийн Lancet сэтгүүл дурдсанаар дэлхийн 67 орond 10 өөр төрлийн хор тавдраар өвчлсөн 26 сая хүн өвчнөнтэйгөө тэмцэж байгаа юм а. Хор тавдрын өвчлөлийн 22% нь тамхи таталтаас болж үүсдэг. Харин 10% нь тархалт, тоол тэжээлийн дутагдaltaй байх, биеийн хөдөлгөөний дутмөгшил болон архи тарсны хэрэглээ зэрэгс болж үүсгэгддэг байна.